Контентаа эхлэхээс өмнө хэрвээ та манай сувгийн лайк, subscribe мөн хонхон дээр дарвал дараачийн удаад орох сонирхолтой мэдээллүүдийг цаг алдалгүй авах боломжтой байдаг гэдгийг сануулъя. Тайлагдашгүй бүхэнд шимтэгч Далд ертөнд сувг. Өнөөдрийн дугаартаа дэлхийн хамгийн ухаантай хүн буюу 200 IQ-тай хүнтэй хийсэн ярилцлагыг хүргэх болно. Дийлэн хүмүүсийн IQ 100 орчим байдаг. Харин 140 орчим IQ-тай бол маш ухаалаг, сууд хүн гэж тооцогддог. 195, 200-ийн IQ гэдэг бол дэлхийн хүн төрөлхтний дунд маш ховор үзэгдэл юм. Эйнштейн болон Франклиных 160 орчим, Дарвиных 165, Галилейгийнх 185, Ньютон 102 орчим гэж үздэг. Харин өнөөдрийн зочны IQ бол 200. Тэгэхээр Ланге магадгүй дэлхий дээр хамгийн ухаантай хүн байж болох юм. Өнөөдөр тэгвэл хүн төрөлхтний тайлагдашгүй асуултууд болох өгсний дараа юу болдог вэ? Бурхан гэж байдаг уу? ертөнц гэж юу вэ? Бодит байдал гэж юу вэ гэх зэрэг эдгээр асуултанд дэлхийн хамгийн өндөр IQ-тай хүн хэрхэн хариулсныг хүргэе. Өнөөдөр миний танаас хамгийн ихэнд асуух асуулт бол бурхан гэж үнэхээр байдаг уу? Тийм ээ. Учир нь бодит байдал өөрийн гэсэн онцлогтой байдаг. Тэр онцлогийг бид төрлөх мөн чанар гэж нэрлэдэг. Үнэн дээр бодит байдал гэж хэлэх үедээ бид ямар нэгэн зүйл байгааг оршин буйг нэрлэж тодорхойлж байна гэсэн үг юм. Таны хариулт надад Мойсеийн түүхийг сануулчихлаа. Мойсе шатаж буй буднаас гарч ирэх бурхнаас чамайг хэн гэж хэлэх вэ гэж асуухад бурхан би бол би гэж хэлдэг. Тийм ээ, би бол өөрөө оршихуй гэсэн утгатай. Энэ бол яг миний онлын агуулга юм. CTMU гэх онол нь яг энэ логикийн үндсэн дээр математик суурьтайгаар бодит байдлыг тайлбарлахыг зорддог онол юм. Юуны төрөнд бид бодит байдал гэж юуг хэлж байгааг тодорхойлдог. Дараа нь тэр үндсэн дээрээ түүний шинж чанаруудыг гаргаж ирдэг. Эдгээр шинж чанарууд нь дэлхийн томоохон шашнуудын тайлбарладаг. Бурхны онцлогтой ихэд таарч тохирдог юм. Бодит байдал гэдгийг Эйнштейн геометр шинжтэй зүйл гэж ойлгож байсан. Харин Рассел бодит байдлыг хэл шинжилэл, логик тэмдэглэгээний тогтолцооноос бүтсэн гэж тайлбарладаг. Харин миний хувьд энэ хоёрыг нэгтгэн бодит байдал гэдэг нь логик ба геометр хосолсон бүтэцтэй гэж үзсэн юм. Тиймээс би бодит байдал логик болоод геометрийн бүтэцтэй байх ёстой гэсэн онолыг боловсруулсан юм. CTMU гэдэг нь ертөнцийн танин мэдэхүйн онолын загвар гэсэн утгатай. Энэ бол миний бүхнийг тайлбарлах онол юм. Хэрв бид энэ нэрийг сайтар ажиглавал 3 хэсэгт хувааж болно. Нэгдүгээрт нь танин мэдэхгүй буюу аливааг ойлгож таньж мэдэх чадвар. Хоёрдугаарт нь онол. Онол гэдэг нь хэл, ойлголт, үзэл санааны тогтолцоо юм. Гурав дахь нь загвар. Загвар гэдэг нь бодит ертөнц болон бидний ойлголт хоорондын холбоосыг авч үзэх юм. Өөрөөр хэлбэл бидний нэг талд хэл, ойлголт байдаг бол нөгөө талд нь ертөнц ба бодит байдал бий. Эдгээрийг холбож буй зүйл нь загвар юм. Харин CTMU онолын гол санаа нь энэ бүх зүйлс угтаа өөр хоорондоо салангат биш. Харин бүгд нэг цул зүйл гэж үздэг юм. Өөрөөр хэлбэл хэл, бодит ертөнц бидний танин мэдэхгүй. Энэ бүгд үнэндээ нэг л зүйлийн өөр хэлбэрүүд. Тэд бүгд ертөнцийн бүхий л хэсэгт тархаж оршиж байдаг. Үүнийг ойлгосны дараа бид бодит байдал гэдэг нэг л нэгдсэн бүтэцтэй гэдгийг ухаарна. Үүнийг онлын хэлбэрээр зөв гаргаж тавих үед бид философи, хэл шинжилэл, математик, физикийг тус тусдаа бус харин бүхнийг хамарсан нэг цогц байдлаар харах боломжтой болно. Энэ нь маш чухал бөгөөд бүхнийг нэгтгэсэн ертөнцийн тухай онол юм. Энэ бол үнэхээр бүхнийг хамарсан үнэмлэхүй зүйл. Өөрөөр хэлбэл бид яг одоо цаг хугацаа орон зайнаас үл хамааран үргэлж үнэн хിവэр байдаг ертөнцийн үнэмлэхүй үннийг ярьж байна. Энд нэг зүйлийг тодруулах нь чухал. Зарим хүмүүс бурхны тухай маш явцуу бөгөөд ойлгомжгүй тодорхойлолт өгдөг. Тэдний яриад буй бурхан бидний төсөөлдөгтэй адилгүй болчихдог. Харин би хэлэхдээ бурхан бол өөрөө ухамсартай бөгөөд хүнтэй биечлэн холбогддог гэж хэлдэг. Бид бол бурхны тусгал юм. Тусгал гэдэг нь ямар нэгэн зүйлийг өөр зүйл дээр буулгаж харуулахыг хэлдэг. Бурхны тусгал хүн бүрт байдаг гэсэн үг. Бид ертөнцийн бүтэц дотоод мөн чанарыг тусгаж байдаг. Хүн төрлөختөн энэ ертөнцөд оршин тогтнож, ертөнцөөр дамжин үйлдэл хийдэг. Тэгвэл энэ ертөнц, энэ орчин гэж яг юу юм бэ? Энэ ертөнц амьдрах орчинг юу бүтээсэн юм бэ? Энэ бүхнийг юу нэгтгэн барьж тогтоож байдаг вэ? Дийлэн хүмүүс пантеизм буюу ертөнц бол бурхан, эсвэл бурхан бол ертөнц гэж үздэг. Бүр эсвэл бурхан ертөнцийг бүтээсэн гэж үздэг. Тэгвэл миний бодлоор бурхан бол ертөнцөөс илүү агуу зүйл юм.
Тэгвэл ертөнц гэж яг юу вэ? Энэ бол маш хэцүү асуулт. Жишээ нь симуляцийн таамаглалын тухай зарим хүмүүс ярьдаг. Симуляцийн таамаглал гэдэг нь бидний харж буй бодит байдал ямар нэг компьютер эсвэл автомат төхөөрөмж дээр хийгдсэн симуляц буюу хиймэл дүрслэл гэсэн санаа юм. Зарим хүмүүс бүр биднийг ямар нэгэн харь гаргийнхан хуурч бодит байдлыг хиймлээр үүсгэсэн гэж хүртэл боддог. Гэхдээ би үүнээс илүү финансизмд ойрхон зүйлийг ярьж байгаа юм. Финансизм гэж юу вэ гэдгийг чи мэдхүү. Тийм ээ, би мэднэ гэж бодож байна. Миний ойлгосноор бол бид Бурхны дотор оршдог бөгөөд Бурхан бидний дотор оршдог. Бурхан болон бүтээл нь зүгээр л нэг зүйл биш, хоорондоо маш ойр холбоотой байдаг гэсэн санаа мөн үү? Тийм ээ, ойролцоогоор бол тийм. Гол санаа нь бидэнд харагдаж буй бодит ертөнц бий боловч Бурхан зөвхөн үгээр хязгаарлагддаггүй. Жирийн фантазмын хувьд бол хүмүүс Бурханыг зөвхөн ертөнцийн хүрээнд хязгаарлагдаж оршдог гэж төсөөлдөг. Тэгвэл финансизм үүнээс арай өөр. Учир нь ертөнц дан ганцаар оршин байх боломжгүй юм. Үүний цаана тодорхой шаардлагууд буюу зайлшгүй байх ёстой зүйлс бий. Эдгээр шаардлагуудыг илүү гүн судалснаар л бид Бурхны мөн чанар эсвэл бодит байдлын хамгийн дээд утгад хүрдэг юм. Одоо симуляцийн таамаглалд эргээд очие. Би үүнийг өөрийгөө симуляц хийх гэж нэрлэдэг. Энэ таамаглалд бид өөрсдийгөө симуляцийн дэлгэц буюу дүрслэлийн дотор амьдарч байна гэж үздэг. Гэхдээ энэ дэлгэцийн ард түүнийг ажилуулж байгаа боловсруулж буй хэсэг гэж бас бий. Өөрөөр хэлбэл зөвхөн харагдаж буй дэлгэц төдийгүй үүнийг боловсруулж буй хүчин зүйлч бий гэсэн үг. Тэгэхээр Бурхан энэ хоёр зүйлийг хоёуланг нь агуулдаг. Дэлгэц ба боловсруулах үйл явц энэ хоёрыг хоёуланг нь агуулдаг гэсэн үг юм. Энэ яг ямар утгатай вэ гэвэл жишээлбэл бидэнд бодит байдал гэж харагдаж буй зүйлс бол дэлгэц юм. Энэ дэлгэц дээр объектууд буюу зүйлсийн төлөв байдал харагдана. Гэхдээ энэ төлбүүд өөрөө хөдөлгөөнгүй байдаг. Тэд яаж өөрчлөгддөг вэ гэвэл ямар нэг зүйл тэднийг боловсруулж, өөрчилж байх шаардлагатай. Жишээ нь математикийн интеграл дээр ч гэсэн жижигхэн хэсгүүд буюу маш бага завсар зайг авч үздэг. Энэ жижигхэн зайг төлбүүд өөртөө агуулаагүй. Харин тэдний эргэн тойронд ямар нэг боловсруулалт эсвэл өөрчлөлт болж буйг илэрхийлсэн орон зай байдаг. Өөрөөр хэлбэл төлөв гэдэг зүйл боловсруулалт буюу өөрчлөлт явагдах үйл явц гэдэг хоёр тусдаа ойлголт юм. Гэхдээ бодит байдлыг бүрэн гүйцэд зөв тодорхойлж яагаад юмс шалтгаан үр дагаврын холбоотой байдгийг ойлгохын тулд энэ хоёр ойлголтыг нийлүүлж нэгтгэх шаардлагатай. Энэ хоёр зүйлийг нийлүүлж нэгтгэх чадварыг зөвхөн Бурхан л хийж чадна гэсэн үг. Өөрөөр тайлбарлах юм бол бидний амьдарч байгаа энэ бодит байдлын төлөв болон тэр төлөвийг боловсруулж, үргэлжлүүлж байгаа хүчин зүйл бол Бурхан юм. Бидэнд дотоод болон гадаад төлөв гэж бий. Бид биет хүмүүс шүү дээ. Энэ биет хүмүүс цаг хугацаанд хэрхэн өөрчлөгдөж байгаа мөртлөө нийгмэл байдал өөрийн мөн чанараа хадгалсаар байдаг вэ гэдгийг тайлбарлахын тулд Бурхан хэрэгтэй гэсэн үг юм. Учир нь бид бол Бурханы тусгал шүү дээ. Одоо тэгвэл ухамсарын тухай ярилцъя. Түрүүний тайлбарлаж байсан онлоо дахиад авч үзье. Бидэнд дэлгэц буюу харагдаж буй бодит байдал ба түүнийг боловсруулж байгаа процесс байна гэж ярьсан. Энэ хоёр зүйлийг нэгтгэж холбохын тулд онцгой нэгэн зүйл хэрэгтэй. Тэр зүйлийг би танигч оператор гэж нэрлэдэг. Үүнийг би ухамсарын хамгийн жижиг хэсэг буюу квант гэж үздэг. Бурхан өөрөө тэр танигч оператор юм. Эдгээр операторууд нь гаднаас мэдээлэл авч таньж мэдээд түүнийг боловсруулж дараа нь дахин гадаад ертөнцөд буцаан өгдөг. Өөрөөр хэлэх юм бол гаднаас ямар нэгэн зүйл орж ирнэ. Тэр орж ирсэн зүйлийг энэ оператор таньж боловсруулж өөрийн дотоод байдлаар дамжуулан дахин гадаад ертөнцөд буцаан гаргаж байна гэсэн үг юм. Энэ боловсруулалтын үедх дотоод төлөвийг бид субъектив төлөв гэж нэрлэж болно. Яг үүнийг би ухамсар гэж нэрлэж байгаа юм. Энэ оператор буюу ухамсарын жижиг хэсэг ертөнцийн бүх хэсэгт оршиж байдаг. Тэгэхээр чи надаас энэ ширээ ухамсартай юм уу гэж асуух байх. Тэгвэл ерөнхий утгаараа бол тийм. Энэ ширээч бас ухамсарын хамгийн энгийн хэлбэрийг агуулдаг. Гэхдээ энэ ширээний ухамсар бидний ухамсараас хамаарч байдаг. Учир нь энд янз бүрийн төвшний ухамсарын жижиг хэсгүүд байна. Эдгээр ширээ гэх мэт биет зүйлсийг физикийн ердийн хүчнүүд холбож нэгтгэж байдагч тэдгээр нь бүх зүйлсийг бүрэн тодорхойлж чадахгүй. Жишээлбэл квант физикийн Гейзенбергийн тодорхойгүй зарчмаар квант физикийн хууль нь магадлал дээр үндэслэдэг учраас юу болохыг 100% наривчлалтай тодорхойлж чаддаггүй.
Тэгвэл яг юу юмсыг тодорхойлж байна вэ гэвэл тэр бол бид өөрсдөө юм. Бид хэрхэн үнийг хийдгээ бүрэн ойлгодоггүй ч үнэндээ бид л хийж байдаг. Хүн бүрийн хүсэл зорилго нийлж нэгдснээр бид бүгдээрээ өөрсдөө хамгийн тохиромжтой ертөнцийг бүтээж байдаг. Харин Бурхан бид бүгдийн үзэл бодлыг зохицуулан нэгэн зэрэг хүн бүхэнд хамгийн сайн боломжит ертөнцийг бий болгож байдаг гэсэн үг. Хэрв бид аливаа зүйлийг зөв хийж чаддаг байсан бол энэ ертөнц хамгийн сайн ертөнц байх байсан юм. Гэвч харамсалтай нь бид ихэнхдээ алдаа гаргадаг. Бид энэ алдаагаа засах ёстой. Гэхдээ бид бодит байдал гэж юу болох? Бид өөрсдөө хэн болох? Мөн бид болон бодит байдлын хоорондын холбоо гэж юу болохыг ойлгоогүй цагт алдаагаа засч чадахгүй. Тэгэхээр бидэнд үнэхээр чөлөөт хүсэл гэж бий юу? Тийм ээ, бидэнд чөлөөт хүсэл бий. Тэгхээс ч өөр аргагүй. Энэ ертөнц бол олон төрлийн квант оронгоос тогтдог бөгөөд тэр орон дотор байнга хэлбэлцэл, өөрчлөлт явагдаж байдаг. Эдгээрийг квант хэлбэлцэл гэж нэрлэдэг. Гэвч бид өмнө нь ярьсан нэг цэгүүдийг яг тогтсон нэг хавтгай дээр байрлуулан харах ойлголттой энэ квант хэлбэлцэл таарахгүй зөрчилддөг. Хүмүүс хөвчлэн бүх зүйлсийг хэлбаршуулан харж энэ зүйл ийм үр дагавар бий болгодог гэж бодоод л бүх зүйл тодорхой, урьдчилан тогтоогдсон гэж боддог. Тэдний хэлдэг учир шалтгаан гэх зүйл бодит байдал дээр маш төвөгтэй байдаг. Өөрөөр хэлбэл хүмүүс чөлөөт хүслийг хэлбаршуулж ойлгох нь утгагүй. Бодит байдал үргэлж өөрийгөө шинээр бүтээж байдаг. Бүх зүйл байнгын хөдөлгөөнд шинээр үүсэж байдаг. Жишээ нь би хөлөө аччихлаа, эсвэл буцаагаад буулгачихлаа гэж бодъё. Энэ бол миний төлөв өөрчлөгдөж байна гэсэн үг. Гэхдээ миний эргэн тойрондох орчинч бас надтай цуг өөрчлөгдөж байдаг. Жишээлбэл би яг одоо чамайг харж байна. Чамайг харахад чиний биеийн хил хязгаар буюу чамайг гадна орчноос ялгаж байгаа зүйлийг би олж харж байна. Үүнийг хийхийн тулд би зөвхөн чиний байдлыг ойлгоо зогсоохгүй. Мөн чиний эргэн тойрондох орчны байдлыг ч бас ойлгож, ялгаж байх ёстой. Үгүй бол би чамайг гаднах орчноос ялгаж чадахгүй. Тэгвэл чи миний хувьд оршихгүй гэсэн үг. Яг үүнтэй адил бяцхан хүүхэд ихэндээ аливаа зүйлсийг нэг нэгнээс нь ялгаж чаддаггүйтэй төстэй. Хүүхэд аливаа зүйлийн хил хязгаар хаана байгааг аажмаар суралцаж ойлгодог. Үүнд хүүхэд зөв мэдээлэл, зөв дохиог зөв цагт нь авч суралцах ёстой. Одоо бид дээд түвшний шалтгаан буюу мета шалтгааныг авч үзье. Энгийн шалтгаан бол өнгөрснөөс ирээдүй рүү чиглэдэг. Харин мета шалтгаан өнгөрснөөс ирээдүй рүү, мөн ирээдүйгээс өнгөрсөн рүү гэсэн хоёр чиглэлд нэгэн зэрэг ажиллаж байдаг. Үүнийг битүү цикл гэж нэрлэдэг. Энгийнээр тайлбарлая. Би энэ аягийг аваад нөгөө талд тавилаа. Одоо би сая энэ аяг энд байсан. Би түүнийг тийш нь тавьсан гэж санаж байна. Энэ бол өнгөрснөөс ирээдүй рүү чиглэсэн энгийн шалтгаан. Тэгвэл ирээдүгээс өнгөрсөн рүү яаж шалтгаан үйлчилж болох вэ? Энэ аягийг тавихын тулд тэр тавих газар маань аль хэдийн тодорхой байх ёстой. Гэвч үнэндээ аягийг тавих тэр газар чинь ирээдүйд оршиж байдаг. Чи тэр аягийг авах үед түүний хүрэх зэг одоогийн цагт байхгүй. Ирээдүйд л бий гэдгийг ойлгоно. Одоо эргээд Бурхны тухай ярив. Бурхан бол орон зай, цаг хугацаанаас гадуур оршдог. Бурхан зөвхөн бидний харж буй орон зай, цаг хугацаанд оршоо зогсохгүй, түүнээс гадна үйл явцыг зохицуулж байдаг өөр нэг ертөнцөд ч оршдог юм. Өөрөөр хэлбэл бидний харж буй бодит байдал бол яг л Matrix кинон дээр гардаг шиг дэлгэцтэй төстэй зүйл юм. Харин Бурхан зөвхөн тэр дэлгэц дээр биш, мөн дэлгэцийн цаана буюу боловсруулалт явагдаж буй ертөнцөд ч бас байдаг. Энгийнээр хэлбэл бидний ертөнц бол төгсгөлийн талбар бөгөөд боловсруулалт буюу бүх зүйлийн суурь нь өөр нэг ертөнцөд байдаг. Ихэнх физикчид ертөнцийг зөвхөн физикийн хууль ажиглагдаж буй зүйлсээр тайлбарлах гэж оролддог. Харин үнэндээ энэ хангалтгүй юм. Одоо тэгвэл танаас би нэг зүйлийг асууя. Би үхснийхээ дараа деважин эсвэл там руу очих болов? Чи үхснийхээ дараа оршихуйгаа үргэлжлүүлнэ. Харин хаашаа очих вэ гэдг нь чи үнэндээ хинбэ гэдгээс л хамаардаг. Үүнийг чи өөрөө хинээс ч илүү мэдэж байгаа байх. Тийм ээ, би өөрийгөө сайн мэдэж байгаа гэж найдаа. Гэхдээ та надад ямар нэг газар очино гэдэгт итгэлтэй байна уу? Би зүгээр л алга болж оргүй хоосон болчихгүй бидтэй. Хэрв чи Бурхны хүсэлд нийцэхгүй амьдрвал яг л тийм зүйл болно. Бурхан чамайг орхиж би түүнийг харахаа боллоо гэж хэлээд чамаас нүрээ буруулдаг. Ингээд чи дахин Бурхантай нэгэн бүхэл болох боломжгүй болно гэсэн үг юм. Аврал чамд боломжгүй болно. Яагаад гэвэл аврал гэдэг нь Бурхан чамайг өөртөө дахин татан оруулж буй үйл явц юм. Бурхан чамайг оршин байгааг ч мэдэхгүй мэтээр хандана. Тэр чиний махан бие байгааг мэдэж байгаа ч сэтгэл зүрхээрээ хамт байхаа болно.
Яагаад гэвэл чи түүнийг үзен ядсан, түүний оршихуйг үгүйсгсэн, түүнийг гомдоосон. Тиймээс тэр чамайг мартана. Тэгэхээр одоо юу болох вэ? За чи өгсөн гэж бодъё. Гэвч чиний дотор ямар нэгэн зүйл амьд баймаар санагдсаар байна. Амьдрах хүсэл чинь дотроос чинь зохисоор л байх болно. Тэр хүсэл чамд үлдсэн байгаа. Тэгвэл юу болох юм бол чи өөртөө зориулж ертөнц бүтээх гэж оролддог. Гэвч хэрвээ чи муу хүн бол чиний бүтээх тэр ертөнц ямар байх вэ? Тэр ертөнц муу мухайгаар дүүрсэн ертөнц байх болно. Тэрнийг л бид там гэж нэрлэдэг. Энэ санааг Джон Милтон сатааны амнаас хэлүүлдэг. Оюун ухаан өөрөө өөрийнхөө орон зай юм. Тэр диваажинг там болгож хувиргаж чадна. Эсвэл тамыг диваажин болгож чадна гэж хэлсэн байдаг. Гэхдээ бодит байдал гэж юу юм бэ гэсэн асуултанд эргээд очие. Бодит байдал гэдэг нь зүгээр л гадна байгаа материалын зүйлсийг хэлж байгаа юу? Би бол тэгж боддоггүй. Бодит байдал нь оюун ухааны шинж чанартай. Хэрвээ чи бүх зүйлд оюун ухааны шинж оршдог гэдгийг хүлээн зөвшөөрвөл чиний дотор болж буй зүйлс бас бодит юм. Надад дахиад нэг асуулт байна. Сахиусан тэнгэр чөтгөрүүд гэж үнэхээр байдаг уу? Тийм ээ, би тийм гэж боддог. Бурхан бодит, сахиусан тэнгэрүүд бодит, чөтгөрүүд ч бас бодит юм. Тэгвэл сатан ч гэсэн үнэхээр байдаг уу? Мэдээж тийм. Бурхныг бүрэн тодорхойлохын тулд түүнд эсрэг зүйл хэрэгтэй. Тэр эсрэг зүйл нь юу вэ гэвэл анти бурхан буюу сатан юм. Тиймээс сатан оршин байдаг нь тодорхой. Гэхдээ сатан бол логик бүтцийн хувьд бүрэн биш. Учир нь тэр өөрөө оршихуйг үзэн яддаг. Гэсэн ч сатан хүмүүсийн тусламжтайгаар логик бүтэцтэй болж чаддаг. CTM-үүд үүнийг хоёр дахь дамжуулагч гэж нэрлэдэг. Өөрөөр хэлбэл сатан хүчний бүтэц үүсгэж чаддаг. Жишээ нь корпорац, засгийн газрууд гэх мэт. Тэнд байгаа хүмүүсийг сатан нөөц баялаг шиг ашиглаж чаддаг. Эдгээр байгууллагуудын дотоод бүтэц, ясыг нь бүрдүүлж буй бүтэц нь сатаны нөлөөнд өртөж, түүгээр дамжуулан бусдыг хянах боломжийг олгодог. Тэгэхээр таны хэлгээд байгаа зүйл сатан гэдэг нь жинхэнэ орших боломжгүй учраас хүмүүсээр дамжуулан оршдог гэсэн үг үү? Тийм ээ, миний хэлж байгаа зүйл бол сатаны хувьд оюун болон логикт нэгтгэл дутагдaltaй байдаг. Оюуны болон логик нэгтгэл гэдэг нь бүх зүйлийг өөртөөгөө уялдаатайгаар нэг доор орших боломжийг олгодог шинж чанар юм. Өөрөөр хэлбэл энэ нь ямар нэгэн зүйлийг өөрийн бүх боломжит төлбүүдтэйгээ өөр орон зайд байгаа ч гэсэн харилцаж холбогдох боломжийг олгодог. Энэ хүртэл бидний бэлтгэсэн контентыг сонссон танд баярлалаа. Бидний дараагийн дугаар үүнээс ч илүү сонирхолтой байх болохоор та сувгаа дагаагүй байгаа бол яг одоо subscribe товчон дээр дарж биднийг дэмжээрэй. Тайлагдшгүй бүхэнд шимтгч далд ертөнд сувг.